Гучин Тайлер Свифт Билбордын шилдэг 100 артистын жагсаалтыг 77 оногт тэргүүлэн нэгт бичигдснээр уг амжилтыг эзэмшдэг цорын ганц артист болж байна. Түүний 9 цамок бүгд Билбордын шилдэг 200 цамокт багтдаг бөгөөд 3 дуунд шилдэг 100 дуунд дээгүүрт бичигдэж байна. Тайлер Свифтийн Midnight Stone Билбордын шилдэг 200 дууны жагсаалтад 6-7 оногийн турш дарааллан нэгт орсон бөгөөд энэ зэрэгцэх 60 мянган дуутай өрсөлдөн дөрөвт бичигдэж байна. Харин түүний шилдэг 100 багтаж үү цамгуудыг хамтдаа сонирцгаая. Close my eyes.